газар улсын хурлд хандсан нэг яралтай хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүссэн ч 5 хоногийн дотор боловсруулсан тодорхой төлөвийн тухай хуулийн төсөл эргэн татагдах магадлал өндөр боллоо. 6 дугаар сард иж бүрэн тодорхойлыг дахин өргөн барьна гэсэн сангийн сайдын үг гишүүдэд таалагдсангүй. Төрийн байгуулалтын байнгын орны хурлаас төсөвт байгуулгын илүү оронтойг яагаад буруусангүй вэ гэдэгт илүүтэй чиглэлдлээ. Харин 100 хоногийн хугацаанд үр дүн гарахгүй бол засгийн газрын бүтцийг өөрчлөн гэдгийг эдийн засгийн сайд дуулглаа. Төвчжүүлэх зардлын хүрээнд мэдээ сурчлагын зардал гэсэн хэсэгт нийтдээ 6.5 тэрбум төгрөгийг зарцуулахаар 2014 оны төсөвт батлагдсанаас 4 тэрбум төгрөг үлдээд байсан юм. Үүнийг 30% хэмнэж 1 тэрбум 39 сая төгрөгөөр багасгачээ. Үүний дараа нийгмийн бодлого боловсруулах сая шинжилх ухааны байнгаар оролцсон сургууль цэцэрлэгийн урсгал зардлыг өгцөн бууруулж 2013 оны төсөв төрөнгөөр ашиглалтанд орсон ч бүтц орон тоог нь 2014 оны төсвийн тодтоглоор суулгахар хамлсан ч хасагдсан объектууд цөөнгүй байгаа талаар хэлцсэн юм а. Эдийн засгийн өсөлт нь хөрөх түвшин 19% гэж байгаад яг бэлт нь болохоор 11.7% эдийн засгийн өсөлт нь. Нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн $4,930 байна гэж төлөвлөжсэн бол $3,900 нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн $1,000 багцсан байна. Ажилгүйдлийн түвшин 6.1 байна гэсэн бол 7.8 болчихжээ. За инфляци маань бид нар 8% гэжсэн бол 12.5% болцсон байна. Орлого зарлага буураагүй дүнгээрээ төсвийн алдагдал нэмэгдээгүй. Төсвийн доктортой байдлын тухай хуулийн тэр дөрвөн шалгуур үзүүлэлт дөрвүүлээ хангагдчихж байгаа. Гэхдээ дотор нь зохицуулт хийж байгаа. Сангийн сайдны багцтар байсан 139.4 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг сайд нар руу төсвийн ерөнхийлөгч захирчин руу хувааж өгч байгаа. Мөнгөний бодлого дотор чинь улсын гурван талд хэлцээр хүмүүсийн тэр одоо цалин хөлсний бодлого ороод явдаг. Баялагыг яаж буцааж зөв хуваарлах вэ гэдэг орно. Мөнгөний бодлого дотор чинь өөрө хөрөнгө оруулалтын бодлого явж байгаа. Энэ чинь өөрөө цаашаа эдийн засгийн бодлого. Мөнгөний бодлого эдийн засгийн бодлого хоёр тусдаа байна гэдэг бол энэ ямар ч онолгүй байна гэсэн санаа. Тэгэхээр энэ дотор тэр эдийн засгийн бодлого алдсан. Ямар шалтгаанаар ханшийн бодлого мөнгөний бодлого тас гээд алдсан. Энэ дээр ямар нэгэн хариуцлага, ямар нэгэн арга хэмжээ авна гэдэг заалт орохгүй бол энэ зүгээр лоозон болж хувирна шүү. Тэр урд нь 70 80 жил одоо 100,000 болжсэн бол бид нэг жил 20,000 айлыг орцоостой болгож ийн гэдэг чинь бол юм дэвшил гарч иж гинэ гэсэн үг. Төсвийн банк орны хурлаа улсын өрийн хэмжээг дотоодын нийт бүтээгдэхүүний 70% төрөх саналыг тодтогтолтой авсан оруулж ирэх нь буруу гэж үзлээ. Улмаар 6 сард дахин тодтогтол хийлгүй нэгдгэн оруулж ирэхийг засгийн газраас шаардлаа. Тэгээ нийтдээ ахад 240 объект ямар ч их үсрэг болсон байгаа. Энийг дуусгах ёстой. Тэр агуулгаар бол одоо бонд гаргая. Бонд гаргаад энэ хөрөнгө оруулалтын нэгэн тэгсэн ажлуудыг хамгийн ихнийх нь 9 оноос эхэлсэн ажлууд байгаа юм билээ. Тэгээ ер нь бол энийг нэг мөр дуусгая. Тэгэхгүй бол зарагдах юм бол тэнд байхгүй. Тэр агуулгаар бол бонд гаргая. Сангийн яам засгийн газраас оруулж ирж байгаа нь зөвхөн улсын их хурлын 30 дугаар тогтоолтой холбоотой орж ирсэн. Тэгэхээр бол хойрхон хоёр удаа татгал хийх гээд байгаа нь зохимж болчихлоо. Нэг үр сангийн яам иж үрнээр энэ хоёр тогтоолынхаа хүрээнд оруулж ирэх ёстой л гэж би тиймд байсаар тэгжээ жинхэнэ татгал болно. Амдуудрын ханшиг 1384 төгрөгөөр тооцоо олгосноор хохирсан компаниудыг хэрхэн үзэх вэ гэдэг асуултыг цөнгөгшүүд тавьж байна. Эдийн засгийн идэвхжүүлэх тогтоолын төсөл 100 хоногт хэрэгжсэний дараа хариуцлагын асуудлыг хүндэн тавиха ардчлалын бүлэг мэдгэчихэд байгаа юм а. Дараагийн мэдээ. Манай